Шинэ үндсэн хуулийн дагуу бас кабинетад танилцуулж байгаа ерөнхий сайдынхаа багийг бас хүндэтгэж хүлээж авч байна. Бас харьцангуй салбартаа ажилласан мэрэгжлийн хүмүүс бол байна гэж харж байна. Гэтэ би нэг зүйлийг хэле. Ардын намын дэмжигчтэй ард түмэн ардын намын мөрийн хөтөлбөрийг дэмжсэн шүү. Тэгэхээр сайд болгонд хэле. Ардын намын мөрийн хөтөлбөрийг тангад ном шиг цээжлээрээ. Энийг нэхнэ. Тэр дундаа иргэдийн зүгээс нь хуримтлын нэгдсэн тогтолцоог бий болгохыг уугаална дэмжсэн шүү. Энэ бол сайд болгонтой холбоотой. Тэр тэтгүр, нийгмийн даатгал, эрүүл мэнд, баялагын сантаа нууяад түүнийг нь эргэлтэнд оруулаад тэр нийгмийн даатгалын шимтгэлийг төлжл байгаа бол орон сууцны урьдчилгаагүйгээр орон сууцанд ордог энэ хуримтлын тогтолцоог бий болгох шаардлагатай шүү. Тийм учраас нөгөө тангууд ус мөхөөгөө гэдгийг өглөө болгон сануулж байгаа гэдэг шиг хуримтлын нэгдсэн тогтолцоо бий болгоо гэдгийг өглөө болгон санд сэрж энэ ажлыг хийгэрэй гэдгийг би таа бүхнээс чингүүл үсмээр байна. Хоёрт хөдөлмөр нийгэм хамгааллын сайдад хандаж нэг үг хэлье. За, хувийн тэтгэврийн хуулийг өргөн барьсан. 10 дугаар сард нийгмийн даатгалын багц хуулийг өргөн барих гэж төлөвлөж байгаа гэж хөдөлмөрийн яамныхан хэлсэн. Хуримтлалын тогтолцоо руу шилжүүлнэ гэдэгт итгэлтэй байгаа юу? Хуримтлалын тогтолцооноос хуримтлалын тогтолцоо руу шилжүүлэх үү гэдэг нэг асуулт. Хоёрт бол хувийн тэтгэврийн хуулийн дээр тэтгэврийн даатгалд төлж байгаа 17-гийн 4-ийг хувийн тэтгэврийн сан төлдөг, хоёр тэтгэврийн сангаас мөнгө төгрөгөө авдаг, хоёр тэтгэврийн сангаас тэтгэвэр авдаг ийм болцоогоор иргэдийг хангах гэж одоо ажиллах энэ хууль эрх зүйн орчинд эхлүүлсэн. Тэгэхээр та энэ ажлыг үргэлжлүүлж хийх үү гэдэг асуулт байна. За, хоёрт та бол өөрөө Герман улсад боловсрол эзэмшсэн бас ийм боловсрол мэдлэгтэй хүн. 1995 онд нийгмийн даатгалын багц хуулийг бид нэр хэрэгжүүлж эхэлсэн. Түүнээс хойш Германаас сан одоо жишээ авсан мөртлөө түүнээс хойш нэг шинжилгээ хийгээгүй. Манай тэтгүрийн сан тэтгүртэй гарсан. Гэтэл Герман улс хэд хэдэн удаа шинжил хийсэн. Өөрийнхөө одоо бас хил ус мэдлэг боловсруулаад дайчилж ин Германы шинжилгүүдийг үргэлжлүүлэхэд манай улсыг одоо жишээч нийцүүлж яваараа гэдгийг хэлмээр байна. Энэ дээр ямар байр суурьтай байна вэ? Боловсролын сайд танд хэлье. Энэ салбар айлын шовдор хөвгчийг шовдорлуулсаар өдөө үрсэн. Энэ олон шовдорсон он жилүүдийн түүх нь бол та өөрөө 30 жил та энэ салбарт ажиллаж байгаа. Гэхдээ та бол энэ төрд ажилласан туршлагатай энэ салбарыг хайрладаг хүн гэж би ойлгож байгаа. Энэ салбарт ажиллаж амьдарч өсөж өндөрсөн учраас. Гэхдээ нэг юм байдаг шүү. Төрд ажил олон жил ажилласан хүмүүст хайрцаглагчих гад байдаг шүү. Дэлхийн өөр юм ярьж байгаа шүү. Дэлхийн өөр юм ярьж хахад хайрцагнасаа гар зэтгэн шүү. Залуучууд дийлдэхээ болсон шүү. Сайн залуучууд гадаа дотоод мэдлэг боловсролд эзэмшсэн залуучуудыг хүндэтгэж хүлээж авч өөрийгөө тойрон хүрээлүүлж тарих толгоёо цэнгэлж орчин цагийн шин цаг үеийн боловсролын сайчиг ажиллах ийм одоо хүлээлт таны өмнө байгаа. Яагаад гэвэл бидний үеийн залуучууд өөр болсон шүү. Тэр дундаа энэ quality assurance тэр нөх accreditation 2 буюу энэ салбарт чанарын баталгаажуулт хөтөлбөрийн магадлалын итгэмжил гэдэг заагтайгаар ялгаж үүсэх шаардлага үүсэт байгаа юм аа. Тийм учраас үүнийг бүх салбарт нь хэрэгжүүлээрэй. Хоёрт олон улсын хөтөлбөр буюу Кембрижийн хөтөлбөрийг сургуулиудаар хэрэгжүүлнэ гэдэг бид нар зорилтыг тавьсан. Манай мөрийн хөтөлбөрт байгаа Сонгон харганд дүүрэгтэр хоёр сургууль 9 сарын 1-нд хичээлд орох чинь энэний багш билт гэхэд энэ сургуулийг ашиглалтанд ороход та тусалцаа үзүүлээрэй. Та бас энэ салбарт ажиллаж байхад 2012 онд Батуур даргын засгийн газар үед Кембрижийн хөтөлбөрийг орон даяар хэрэгжүүлсэн туршилт амжилтгүй болсон шүү. Энэ ажлаа үргэлжлүүлэх ёстой. Очоод уулзсан чинь имэйл бичдэггүй дарга нартан байлээ тэр яамчин гэж хэлжсэн шүү. Дахиж ийм ажлыг асуудлыг гаргахгүйгээр таны би энэ салбарыг бол сайн удирдана гэдэгт итгэл төгс байгаа шүү. Тэгэхээр цаашдаа та бүхэн өглөө болгон ардын намын мөрийн хөтөлбөрийг эхнээс нь тавьжгаад нөгөө тогтвортой хөгжлийн зорилт төр үнэлгээ хийдэг шиг зорилт зорилтоор нь үнэлж ажиллаад өгнүүлээрэй гэдгийг хичээнгүйл үсэе. За, хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд нэр төрсөн Аюуш Арын Зөө. Нэг асуулт асуусан. Учрал гишүүний асуултанд хариулъя. Тэтгэврийн шинжилэлт энэ реформ нь өөрөө олон жилийн туршид яригдж байгаа иргэдийн хүлээлтийг үүсгэсэн ер нь иргэдийн захиалга улсын хурлаас ажлын хэсэг байгуулагдаж учрал гишүүн маань өөрөө бас ахлаж энэ ажлыг дааж явсан байгаа. Монгол ардын намын мөрийн хөтөлбөрт ч гэсэн одоо яг энэ тэтгэврийн шинжилэл маань орсон байгаа учраас энийг цаашид засгийн газрын мөрийн хөтөлбөрт ажлууд нь ороод биелэлтийг хангаад явна. Нэг залт нь иргэн бүр суурь тэтгэр олгох, хувийн даатгалын үйлчилгээнд хамрагдах
боломж бүхий олон давхаргад нийгмийн даатгалын тогтолцоог бий болгоно гэж орсон байгаа нь өөрөө таны асуулт юм бас хариу юм болов уу гэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа.